Оройн үзэгчдээ MBC нүс мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Бороо орсны улмаас автозам дээр их хэмжээний шороо тоос үүсэж байна. 6 харьцан 20 метрийн хүлэмжний нийлэг хайсан ажиллагааг 50% хөнгөлөлт өвнөр олгож байна. 2018 оны эхний хагас жилийн аймгийн нийгмийн эдийн засгийн статистик мэдээллийг танилцууллаа. Нэгдсэн эмнэлгийн яаралтай түргэн тусламжийн тасагт хоолны хордлогын дуудлага ихсэг хандлагатай байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Олон оног үргэлжлэн орсон хур бороо хот хөгжил үйлчлэгээний газрын ажил үйлчилгээнд тусдаа боловч эргээд тушаа болох нь ч бий. Тодорхойлбол машины дугуйн тэгэлсэн шорооны улмаас автозам дээр ихээхэн шороо тоос үүсдэг бөгөөд замын хашлагны шороог цэвэрлэж эхлээд байна. Хаварт засгайж шавхаа гарсны дараа машины дугуйн тэгэлсэн шороо автозам дээр ихээр хуримтлагддаг. Үүнийг хот хөгжилтийн ажилчид цэвэрлэх гэж ихээхэн цагийн хугацааг зарцуулдаг. Өнгөрсөн хаврал гэхэд 36 км автозамын шороог цэвэрлэхэд 20 орчим тонн шороо гарсан байна. Тэгвэл оройн өдрүүдэд үргэлжлэн орсон борооны улмаас мөн л автозам дээр шороо хуримтлагдаж тоосчлт бий болсон байна. Иймээс хот хөгжилт үйлчлэгээний газрын ажилчид бадрахын удамжнаас эхлэн замын шороог цэвэрлэж эхлэв байна. За баяр наадам байна. Сайхан болж өнгөлөө. Наадмын дараа намар гэдэг. Тэгээд наадмаар бол үдэл 10-11 өдрүүдэд бол одоо оюутан залуучуудаа 5-6 ажилч ажилласан. Тэрний дараа бол оюутнууд хараас нь наадам дуусаад тэрний дараа бол наадмын талбайд бол нэг хамтлах шоуны ийм үйл ажиллагаа явагдсан. Тэр бол бас хэмжээний хаягдл тайсан байсан. Өнгөрсөн 7 оны дөрөвдүгээр бол нэг маш хаваач очны цэвэрлэг хийсэн. За наадмаас хойш бол маш их хэмжээний бороо орлоо. Мэдээж ногоон байгууллагууд ашигтай. Ийм сайхан услага бол явагдсангүй. Өнөөдөөс гэж услага явагдаж байгаа. Зүгээр яг бороо олдог бол нэг сайн талтай. Дахиад нэг өөр дагуултай. Яг тэр зам маань одоо машины дугуйн тэгэлжсэн шороноос одоо зам бол маш их тоосчлт орсон. Өнөөдөөс эхлээд бид одоо эцэтийн бадрахын гудамжаар замын арчилгын шороо цэвэрлэх, замын шороо цэвэрлэх ажил бол хийгдэж явж байна. Энэ бол бүх самуудаар явагдана. Тэгээд хүн амтны манай ажилчид бол амарч явсан. Чөөхөн дооны хүмүүс бол урт хугацаагаар ажилчлалын шороогоо авах болоод болох болдээ. Ялангуяа өвөмрийн онцгойн байр бол маш хэмжээний шороог өнөрсөн. Улс бол хурлсан газар бол шороо маш их өнөрсөн. Машины дугуй оодсон ийм байдалтай явж байна. За нийтийн байр гэрээ талбай газар ажихын нэгжүүд бол тогтмол хойрынхаа дагуу аваад явж байна. Зэрлийг бол өнгөрсөн 7 оны 1-р, 3-р, 5-р өдөр төлөө энэ бадрахын гудамж, татврын гудамж, за энэ хөндлөний зогсоо хайрхан гонцны чиглэлийн зэрлийг төвсөн Монгол өхнөөс дэш ирсэн гудамжны зэрлийг төвгээд зэрлийг бол өнөөдөртөө төр зогсоолоо. Яагаад гэхээр зэрлигээс зөвхөн замын заршилт маш их байгаа учраас энэ дээр жоохон анхаарал хандуулж ажиллая гэсэн төлөвлөх ажил үргэлжлээ явж байна. Энэ удаад ч гэсэн их хэмжээний шороо гарах төлөвтэй байгааг хэлж байна. Эргээд жолооч нар замын хөдөлгөөнд оролцохдоо хот хөгжилт үйлчлэгээний газрын ажилчдыг ажиллах боломжоор нь хангаж соёлтой оролцох шаардлагатай байна. Дараагийн мэдээ. Хүнсний ногоо хөтөлбөрийн хүрээнд хүнсний ногоо тариалагчдыг дэмжих зорилгоор 6 харьцан 20 метрийн хүлэмжний нийлэг хальсан уучлага буюу галгар цаасыг 50% хөнгөлөлтөй өнөр буюу 189 мянган төгрөгөөр олгож эхлээд байна. Төрөөс ногоочдыг системтэйгээр дэмжих зорилгоор хүнсний ногоо хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. Жишээлбэл үрийн чанар стандартыг сайжруулах, түүнчлэн хүнсний ногоо жимсгний тариаланд сайн чанарын эрдэс бордоо нэвтрүүлэх зэрэг ажлуудыг хийж байгаа юм. Хамгийн сүүлд гэхэд хүнсүүд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас ногоочдоо дэмжих үүднээс 6 харьцан 20 метрийн харьцаатай хүлэмжний нийлэг хальсан ажиллагааг 50% хямдралтай үнээр буюу 189 мянган төгрөгөөр мөн эрдэс бордоог тоон тутамд 50% хөнгөлөлтөй үнээр олгохоор болсон байна. За хүнсний ногооны үнцийн төлбөр одоо батлагдсан байгаа. Хүнс өдрийн хөнгөн үйлдвэрлэлийн яам дээр энэний хүрээнд болохоор хөтөлбөрийн хүрээнд болохоор ногоочдыг одоо дэмжих зорилгоор одоо нийллэг хальсан хүлэмжний 6 харьцан 20 хүлэмжний одоо гялгар цаасыг олгож байгаа. Энэ болохоор 50% нь одоо үнийг хөнгөлөлт үзүүлээд 189 мянган төгрөгөөр нэг одоо 6 харьцан 20 хүлэмжийн гялгар цаасыг авах боломжтой. Төмс хүнсний ногооны хүнсний ногоочд зориулсан төмс хүнсний ногоо жимсгэнд зориулсан одоо
тоо өрийн бордог өгж байгаа. Энэ бордоо болохоор нэг тонн нь 609,756 төгрөгөөр нэг тонн бордог одоо 50% хөнгөлөлтөө нөхцлөөр авах боломж үлдэж байгаамаа. За бас хүнсийн ногооны үрлэгч 60,000 төгрөгийн үрлэгч байгаа. Энийг л төрийн сан 109,019,032 гэсэн дансанд одоо мөнгө тушаага баримтаа одоо хөмсгөл зүйн газрын 8 номерт одоо авчирч өгөөд энэ одоо томны төгөөрөмжийг авах боломж бүрдэж байгаамаа. Манай аймгийн хувьд 2017 оны 11 дугаар сард хүлэмж дэд хөтөлбөрийг батсан. Хөтөлбөрийн зорилго нь өрхийн тариалан эрхлэгч болон төрөлжсөн хуулийн этгээдийг хүлэмж түүний тоног төхөөрөмж, үр суулгах зар ханган, дэмжих замаар нарийн ногоо, жимс жимсгний үйлдвэрлэлийг нэмэгдүүлж, шинэ нэр төрлийн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг хангахад оршиж байгаа юм а. 2017 оны 4 дугаар сард хийсэн судалгаагаар иргэн аж ахуйн нэгжид 9,785 м2 хөрөмж байгаа бөгөөд үүнээс 30%-ийг нь огт ашиглахгүй байгаа гэсэн судалгаа гарсан байгаа юм а. Энэхүү солонгос нийлэг хальсан хожигдлагын хувьд нарны хит ягаан туяаны хамгаалалт, дулаан хадгалалт, усан тусал үл үүсгэх зэрэг давуу талуудтай юм а. Боловсрол соёл шинжилгээ спортын яам засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газар биеийн тамирын спортын газар хамтран 2018 оны 8 дугаар сарын 11-ээс 15 өдрүүдэд Хүй 7 худагдах Монгол наадам зурцлбарт нүүдэлчин Монгол наадмыг зохион байгуулах гэж байна. Уг наадам нь ардын язгуур урлаг, их хэл, аман уламжлалын илэрхийлэл, гар урлал, үндэсний спорт, тоглоом наадгай, ёс заншил, зан үйл зэрэг соёлын биет болон биет бүс өвийг өсвөр үеийнхэнд өвлүүлэн таниулах, дотоод гадаадын жуулчид болон судлаачдад сурталчлах зорилготой юм байна. Соёлын биет бүс өвийн их наадам болон үндэсний спортын 6 дугаар их наадмын анхан шатны шалралт, сум дүүрэг аймаг нийслэлд энэ оны эхний хагас жилд зохион байгуулагдсан бөгөөд 2 дугаар шатны шалралт буюу нүүдэлчин Монгол наадамд 21 аймаг нийслэлийн 9 дүүргийн соёлын биет бүс өвийг өвлөн уламжлагч 400 гаруй ардын аюулстан гар урчууд болон 2000 орчим үндэсний спортын тамирчид Хүй мандлын зүлэг ногоон дэвжээнд нутаг нутгаараа отоглон бууж хүч чадал, оюун ухаан, авьяас бэлэг, ур чадвараа гайхуулан 5 өдрийн турш өрсөлдөж шилдэгүүдэд тодруулах юм а. Нүүдэлчин Монгол наадмын хөтөлбөрт үндэсний спортын их наадмын зуны төрөл болох үндэсний бүх, үндэсний сурын харваа, хурдан морины уралдаан, шагаан харваа, ширээний шагаан, жороо мордын уралдаан, урам уурагч, бугуйлч, эмнэг үлгүүлагч, бүрээд уранхаа уламжлалт сурын харваа зэрэг уралдаан тэмцээн зохион байгуулагдах бол аймаг нийслэлээс оролцож буй ардын авьяаснуудын болон язгууруулын хамтлагуудын урлагийн тоглолт, үндэсний хувцасны үзүүлэх тоглолт, уламжлалтай гар урлалын үзэгслэн худалдаа, үндэсний уламжлалт хоолны худалдаа зэрэг олон арга хэмжээ зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байна. Оросын гайхамшигт хүмүүс нэвтрүүлэгт Монголын оюун ухааны академийнх нь өргөгдөжээ. Энэ тухай Төс академийн захирал дасгалжуулагч Хатанбаатар захим хуудасаараа дамжуулан мэдгдлээ. Тэрээр уг нэвтрүүлэгт ой тогтоолтын дэлхийн авраг олон улсын их майстер, ихэр охид болох мөнхшүр, инхшүр нарын хамт Орос улсын улсыг зорихоор болсон байна. Элигний өвчин нь хятадд хамгийн их түгээмэл өвчлөлийн нэг мөн дэлхийд эхний олон нийтийн эрүүл мэндийн асуудал болоод байгаа өвчин юм а. Элигний өвчтэй хүмүүсийн амьдрах боломж, эдгэрэлтийг нэмэгдүүлэхээр хятад гадаадын анган ухааны салбарын судлаачид шинэ эм гаргах тал дээр хамтран ажиллаж элигний өвчтэй хүмүүстээ сайхан мэдээг дуулгах юм байна. Хятад улс элигний өвчнөөс урьдчилан сэргийл хүрээнд сүүлийн 30 жилийн хугацаанд үр дүнтэй ажилласан гэвч элигний вирусын өрөвсөл, элиг өөхлөх, согтууруулах ундаа, мансууруулах бодисоос гэмтэх мөн үүнээс үүдэлтэй элигний хатуурал, элигний хорт хавдар ноцтой эрсдлийг дагуулж байгаа нь элигний өвчин болон халдварт өвчний эм гаргах хамтын ажиллагааны төлөвлөгөөг хэрэгжүүлж явуулах зайлшгүй шаардлага байгааг Хятадын инженерийн академийн академич онцолжээ. Өвчтөнд дайлуулах шинэ эмийг эрт хэрэглүүлэхэд эрдэмтэд болон бизнес эрхлэгчдийн шинэ санаачлах гаргах голлох үүргийг дэлгэрүүлж, эрдэмтэд болон бизнесийн салбарын хамтын ажиллагааг түшиглэж, бие даасан шинэ судалгаа хийх хэрэгтэй. Хятадуудын хамгийн түгээмэл өвчлөдөг хорт хавдар зэрэг өвчнөд чиглэсэн шинэ эмийн судалгааны чиглэл нь тодорхой өөрчлөлт болон нээлт болох эмчилгээний эмийн бодисын шинэ молекул болно. Одоогийн байдлаар 11 бүтээгдэхүүн эмнэлэг зүйн судалгааны шатанд орсон байна. Энэ удаагийн хамтын ажиллагаагаар хятад гадаадын мэргэжлийн сүлжээг тулгуурлаж, олон улсын шинэ эм гаргах санаачлагыг нэмэгдүүлж, мөн нэгдсэн үндэсний байгууллагын дотоод гадаад судлаачдын оюуны өмчийн эрхтэй тухайн орнуудын шинэ эмийг
олон улсад нэвтрүүлэхэд дэмжиж, элэгний хот авдартай өвчтний хувьд клиникийн шинжилэл болон үр дүнтэй эмчилгээний сонголтын горилго болох юм байна. 21-р зуунд тохиох хамгийн урт сар хэртэх байгалийн үзэгдэл 7-р сарын 27-нд болох бөгөөд Өмнөд Африк, Ойролт орнын бүс нутаг болон Төв Азиас харагдах юм байна. Бүтэн сар хэртэлд ойролцоогоор 1 цаг 43 минутын хугацаанд үргэлжлэх юм байна. Маш үзэсгэлэнтэй сар хэртэлт болно. Энэ зуунд тохиож байгаа хамгийн урт сар хэртэлт хэмээн Америк нэгдсэн улсын Мариланд мужид байрлах НАСА-гийн Goddard сансрын төвийн геологч Ноа Пьетро онцолжээ. НАСА-гийн судалж тогтоосноор Өмнөд Африк, Ойролт орнод, Энэтхэг болон Төв Азийн бүс нутгуудад сар хэртэлт эхлэхээс дуусах хүртлээр үзэгдэх гинэ. Тухайлбал Өмнөд Африк болон Ойролт орнодын бүс нутгуудад шөнө дундаас хэртэл тохиох бол Энэтхэг, Төв Азид орон нутгийн цагаар үдшийн 10 цагаас эхлэх юм байна. Харин Өмнөд Америк, Баруун Африк болон Европт нар жаргах үеэр сарны хэртэлт хагас үзэгдэх бол Зүүн Аз, Австрали болон Баруун Номхон далайн бүсүүдэд 7-р сарын 28-ны өглөө нар мандахаас өмнө хэсэгхэн зуур харагдах юм байна. Дараагийн бүтэн сар хэртэлт 2019 оны 1-р сарын 21-нд болохыг тогтоосон бөгөөд 1 цаг 20 минутын орчимд үргэлжлэх юм байна. Монгол улсын гавьяа тамирчин уулын спортын олон улсын хэмжээний майстер дэлхийн 7 твийн 7 оргилд хөлтөвсөн анхны монгол хүн Бадам гарвын Гангамаа дэлхийн 2 дахь ноён оргил болох К2 оргил буюу 8611 метрийн ууланд амжилттай авиралт хийж оргил дээр нь 2018 оны 7-р сарын 21-ний 11 цагт гарлаа. Гангамаа К2 уулын оргилоос олон улсын уулчдын холбооны залуучуудын комиссийн гишүүн Бат сайхантай сансрын утсаар шууд холбогдож хэлэхдээ К2 уулын оргилд Улаанбаатарын цагаар өглөөний 11 цагт амжилттай гарлаа. Одоо би К2 уулын оргил дээрээс сансрын утсаар ярьж байна. Энд маш хүчтэй салхишуурч байна. Удаан байж болохгүй учраас одоо яаралтай буух гэж байна. Надтай хамт Нуургүй Шерпа оргилд хамт гарсан хэмээн мэдгдсэн байна. Энэ үеэр Нуургүй Шерпа утсаар хэлэхдээ Монголын уулчин Гангамаа К2 уулын оргил дөнгөж сая амжилттай гарлаа. Та бүхэнд баяр хүргэе. Одоо Гангамаа бид хоёр К2 оргил дээр зогсож байна хэмээн хэлсэн байна. К2 оргилд амжилттай гарсан Гангамаад Бат сайхан нь нийт монголчууд, Монголын уулчид дэмжигчдийн өмнөөс халуун баяр хүргэж, болгоомжтой буулт хийж, удахгүй хүчин золгохын үзэл төвлөлийг дэвшүүлсэн байна. Тэрээр мөн Гангамаад бүх талын дэмжлэг тусалцаа үзүүлж буй Нуургүй Шерпад гүн талархал илэрхийлжээ. Ийхүү Гангамаа дэлхийн 2 дахь ноён оргил болох К2 уулын оргилд хөл тавьсан анхны монгол хүн болж байна. Монголын шилдэг уулчдын К2 оргилд хүрэх гэсэн 3 дахь оролдлого ийхүү амжилттай болж түүхэн амжилттай бүтээлээ. Дараагийн мэдээ Альва улс орны хөгжил дэвшил тогтвортой байдал зэргийг статистик мэдээллээс харж болох юм а. Тэгвэл 2018 оны эхний хагас жилийн аймгийн нийгмийн эдийн засгийн статистик мэдээллийг тодруулга булангаараа хүргэж байна. За аймгийн статистикийн хэлцээс 2018 оны эхний 6 сар буюу эхний хагас жилийн нийгмийн эдийн засгийн байдлын танилцуулгыг хүргэж байна. За эрүүл мэндийн салбарын хувьд болохоор оны эхний 6 сарын байдлаар 914 их амарчж 921 хүүхэд амьд төрсэн байна. Аймгийн хэмжээнд бол амарцсан эхийн тоо өмнөх оны мөн үеэс 87 буюу 8.7%-аар төрсэн хүүхдийн тоо 79 буюу 7.9%-аар тус буурсан байна. Хүн амын нас оролт бол өмнөх оноос 22-оор буюу 10.5%-аар бол өссөн байна. За нэлхсэн эндэгдлийг авч үзэх юм бол нэлхсэн эндэгдэл эхний 6 сард 16 гарсан. Энэ нь бол өмнөх оны мөн үеэс нэг гаралтаар бол их байна. 1-5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 5 гарсан ба энэ нь өнгөрсөн оны мөн үеэс 2 хүүхдээр өссөн үзүүлэлттэй байна. За хөдөлмөрийн салбарыг авч үзэх юм бол аймгийн хэмжээнд нийт 687 хүн 87 бүртгэлтэй ажилгүй иргэд байна. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэдийн нь бол 55.1%-ийг 15-аас 34 насны залуучууд эзэлж байна. За бүртгэлтэй ажилгүй иргэдийг боловсролын түвшнээр авч үзэх юм бол 40.9% нь бүрэн дунд боловсралтай, 25.1% нь дээд боловсралтай, 12.8% нь мэргэжлийн анхан шатны боловсралтай, үлдсэн үн бол бусад боловсралтай хүмүүс бол эзэлж байна. За ажлын байрны одоо давхарцсан тоогоор ажлын байрны 331 захиалга ирснээс шинэ ажлын байранд бол 112 хүн
орсон байна. Энэ нь бол өмнөх өнөөхөө мууиес 40.5% бол буурсан үзүүлэлттэй харагдаж байна. За хөдөлмөр эрхлэлтийн байгууллагууд бол шинээр одоо оны эхний 6 сарын байдлаар 1148 хүн бүртгүүлсэн байна. Эндээс бол 112 хүн нь шинээр ажлын байранд орсон. Энэ нас өмнөх оны мууиес 40.6%-аар бол буурсан үзүүлэлттэй харагдаж байна. За нийгмийн даатгал халамжийн салбарын үзүүлэлтүүдийг авч үзэх юм бол оны эхний 6 сарын байдлаар 8 тэрбум төгрөгийн одоо нийгмийн даатгалын сангийн орлого 8 тэрбум төгрөг, нийгмийн даатгалын сангийн зардлага бол 24.3 тэрбум төгрөг байна. Өмнөх өмнөхөө мууиес нийгмийн даатгалын сангийн зардлага 3.2 тэрбум төгрөгөөр өссөн. Нийгмийн даатгалын сангийн орлого болохоор өмнөх оноос 0.5 тэрбум төгрөгөөр өссөн үзүүлэлттэй байна. Нийгмийн халамжийн сангийн зарцуул 7 тэрбум төгрөг байна. Энэ нь бол өмнөх оныхоо мөн үеэс 1.9 тэрбум буюу 1.4 дахин бол өссөн байна. Нийт бол 35.5 мянган хүнд 7 сая 75.3 сая төгрөгийн тэтгэвэр тэтгэмжийг бол олгосон байж байна. За тэгээд тэтгэвэр тэтгэмж авагчид бол өмнөх оныхоо мууиес 5262 хүнээр бол өссөн үзүүлэлттэй байна. За гэмт хэргийн салбарыг авч үзэх юм бол оны эхний 6 сарын байдлаар 172 гэмт хэрэг бүртгэгдсэн. Энэ нь бол өмнөх оныхоо мууиес 4.2%-аар бол өссөн үзүүлэлттэй байна. Гэмт хэргийн улмаас одоо иргэд байгууллагад бол 219.2 сая төгрөгийн хохирол учирсан. Энэний бол 124.2 сая төгрөгийг одоо нөхөн төлсөн байна. За гэмт хэргийн улмаас бол 68 хүн гэмтэж 159 хүн бол хохирсон үзүүлэлттэй байна. За хадгаламж мөнгө зээлийн үзүүлэлтүүдийг авч үзье. Өмнөх оныхоо мууиес иргэдийн хадгаламж 14.1 тэрбум төгрөгөөр өссөн. Одоо иргэдийн зээлийн өрийн үлдэгдэл бол 7.1 тэрбум төгрөгөөр өссөн. Хугацаа хэтэрсэн зээлийн одоо хэмжээ бол өмнөх оныхоо мууиес 3.9% бол буурсан байж байна. Олгосон зээл бол 0.6% өссөн. Одоо олгож байгаа нөгөө зээлийн хэмжээ маань 9.3% бол өссөн байна. За хадгаламжийн үлдэгдэл нь бол 99.8 тэрбум төгрөгийн хадгаламж бол багтан байна. За аж ахуйн жирэгтэд олгосон зээл бол өмнөх оны мууиес 7.1 тэрбум төгрөгөөр өссөн гэж хэлсэн. Энэ нь болохоор нийт олгосон зээлийн үлдэгдэл маань 170.5 тэрбум төгрөг байна. За төсөв санхүүгийн үзүүлэлтүүдийг авч үзэх юм бол аймгийн төсвийн орлого 6.1 тэрбум төгрөг. Оны эхний 6 сарын байдлаар 6.1 тэрбум төгрөг. Орон нутагт үзүүлж байгаа тусламж дэмжлэгийг оруулсан орлого маань 14.1 тэрбум төгрөгийн одоо орлого байна. Энийг өмнөх оны мууитай харьцуулж үзэх юм бол орон нутагт олгож байгаа тусламж дэмжлэг маань 36.8%-аар өссөн. Аймгийн төсвийн орлого 18.8%-аар өссөн үзүүлэлттэй байна. За орон нутгийн төсвийн зарлага 34.9 тэрбум төгрөг байна. Энэ нь бол өмнөх оныхоо мууиес 29.5%-аар буурсан үзүүлэлттэй байна. За төсвийн зарлагыг бүтцээр нь авч үзэх юм бол цалин өс 48.5%-ийг эзэлж байна. Нийгмийн даатгалын шимтгэл 5.8%, бусад зардал 19.3%, урсгал шилжүүлэг бол 6.3%, хөрөнгө оруулалт 6.5%, нийгмийн халамж үйлчилгээ бол 13.6%-ийг тус эзэлж байна. За төсвийн зарлагын бүтцийг харуулсан бол төсвийн орлогын бүтцийг авч үзэх юм бол тусламжийн орлого 68.1%-ийг, орлогын албан татвар 19.6%-ийг, өмчийн татвар 8.1%-ийг, бусад татвар 7.6%-ийг, татварын бус орлогууд 1.6%-ийг бол тус эзэлж байна. За төсвийн зарлагад аймгийн төсвийн зарлагад өөрөө бүрдүүлсэн орлогын их усур бол 17.6% байна. Энэ нь бол өмнөх оныхоо мууиес 3 пунктээр өссөн үзүүлэлттэй байна. За хэрэглээний үнийн индексийг авч үзье. Хэрэглээний үнийн индекс өмнөх жилийн эхнээсээ бол 11.1%-аар, оны эхнээс тооцсон индекс 4.8%-аар, одоо өмнөх сараас тооцсон индекс бол өөрчлөлтгүй байна. Инфляцийн түвшнийг бол сүүлийн 5 жилийн 6 сард одоо 14 оны 6 сард хамгийн өндөр буюу 9% өсөлттэй байсан байна. Харин 16 оны 6 сард буюу одоо бууралттай буюу хасах 0.7%-тай байсан. За өмнөх оны эхнээс авч үзсэн одоо ерөнхий индекс маань 4.8%-аар өссөн. Энд бол хүнсний бараа 11.1%-аар өссөн. Дээр нь им тариа эмнэлгийн үйлчилгээ 7.7%-аар, гэр ахуйн тавилга одоо гэр ахуйн барааны үн 6%-аар өссөн нь бол ерөнхий индекс 4.8%-аар өсөхөд гол нь нөлөөлсөн байна.
За аж үйлдвэрийн салбарыг авч үзье. Аж үйлдвэрийн салбарт бол нийт сар бүр одоо мэдээд 115 аж ахуй нэгж бол хамрагдаж байна. За оны эхний 6 сарын байдлаар бол одоо эдгээр аж ахуй нэгж 6.5 тэрбум төгрөгийн нийт бүтээгдэхүүн бол үйлдвэрлээд 6.9 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн байна. Энэ нь бол өнгөрсөн оны мууээс үйлдвэрлэлт 43.8%-аар бүтээгдэхүүний борлуулалт бол 41.3%-аар өссөн үзүүлэлттэй байна. За аж үйлдвэрийн одоо бүтцийг бол салбараар нь авч үзэх юм бол дулаан усан хангамж бол 63.6%-ыг, уул уурхай холбоорлолт 8.5%-ыг, боловсруулах үйлдвэрлэл 27.9%-ыг бол тус эзэлж байна. За хөдөө аж ахуйн салбарыг авч үзэх юм бол авч үзье. Төлөлт төлб ажилтны одоо мэдээнээс гарсан үзүүлэлттэй. За оны эхний эхийн бол 79.7% буюу 1066.7 мянган их мал төлсөн. За гарсан төлийн 89.8% нь бол боожж байна. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад төлөлтийн хувь 6.4%-аар, боожлтын хувь 8.6%-аар буурч, төлийн хоригдол бол 91.2 мянган толгойгоор өссөн үзүүлэлттэй байна. За том малын хоригдол гэж үзүүлэлттэй. Энэ бол оны эхний одоо малын 3.1% буюу 97.6 мянган толгой мал бол манай аймгийн одоо оны эхний 6 сард хоригдсон байна. Энэ нь бол өмнөх оныхоос 78.5 мянган толгойгоор өссөн үзүүлэлттэй харагдаж байна. За нийт хоригдлын 48.6%-ыг ямаа, 43.7%-ыг хойно, 4.7%-ыг өхөр, 2.9%-ыг адуу, 0.1%-ыг тэмээний хоригдол бол эзэлж байна. За газар тариалангийн үзүүлэлтүүдийг авч үзье. Оны эхний 6 сарын байдлаар бол манай аймгийн хэмжээнд нийт 14.6 мянган гад бол үр тариалсан. За үүнээс 14.2 мянган гад нь бол Улаанбаатар тариалсан байна. 264.9 гад төмөс, 272.4 гад хүнсний ногоо тариалсан байна. За тариалсан бол төмөс хүнсний ногоо үр тариа бол өмнөх оныхоо мууяс одоо тус бүр төрөлбөр дээрээ бол өссөн үзүүлэлттэй байна. Дарга мэдээ. Баяр амралт зугаалган өдрүүдэд аймгийн нэгдсэн эмнэлгийн яаралтай түргэн тусламжийн тасгийн ачаалал нэмэгдсэн байна. Нийт ирсэн дуудлагуудаас хоолны хордлогын дуудлага зонхлох хувийг эзэлсэн байна. Иймээс эмч мэргэжилтнүүд дараах сэрэмжлүүлэг мэдээллийг хүргэж байна. Хоол хүнсээр дамжих өвчнөр өвчилсөн өвчтөн эсвэл халдвар авсан ажилтан өөрөө өвдөхгүй мөртлөө өвчин үүсгэгчийг биедээ тээж явдаг байна. Эрүүл нян тээгчид хүнсний үйлдвэрлэл, үйлчилгээнд ажиллах, хүнстэй харьцах, хувийн нарийн цэвэр, эрүүл ахуйн дэглэм муу сахисны улмаас хүнс бохирдож, улмаар хоолны хордлого, эцэсний халдварт өвчин үүсгэдэг. Хоолны хордлогын үед дотор эвгүүрэх, ходоод гэдэс базалж өвдөх, суулгах, бөөлжих, халуурах зэрэг нийтлэг шинж тэмдгүүд илэрдэг. Эдгээр шинж тэмдэг тухайн хүний нас, эрүүл мэндийн байдал, хооллолтын онцлог болон тухайн өвчин үүсгэгчийн онцлогоос хамаарч хүнд хөнгөн харилцан адилгүй байдлаар илэрдэг байна. Орой өдрүүдэд хоолны хордлого ихсэж байгаатай холбоотойгоор эмч мэргэжилтнүүд инхөө зөвлөж байна. За энэ 7 сард бол ихэвчлэн дуудлагууд бол нэг 20-оос 30 хооронд дуудлагууд бол 103-аар ирж байгаа. Яг бол нөгөө амралтын үеийг тааруулаад одоо нөгөө сая 7 хоног амарсандаа олгогдолтойгоор бол дуудлагын тоо бол эрс нэмэгдсэн. Тэр бол 30-40 хүрч бол дуудлага нэмэгдсэн байгаа. Ихэвчлэн бол ямар дуудлагууд ирж гэнэ вэ гэдэг сонголох дуудлаганд бол тэр нь хоолны хордлого, одод эцэсний хямрал, тийм ээ, бас энэтэй холбогдуулаад бас баяр наадам болцоод холбогдуулаад аялал зугаалгатай холбогдуулаад архитан цогтруулалт бол архитны хордлогын дуудлагууд мөн аваар осол тий тэр бол эцгийн хахамж байлаас шалтгаалсан дуудлагууд бол зохилон ирж байгаа. Энэ 7 сард их юм бол одоо тэр хүүхд одоо сэрэмжлүүлж ард иргэдээс ирсэн гэж сэрэмжлүүлж хэлэхэд тийм ээ бага насны хүүхдтэй хараа хяналтаа сайн тавьмаар байна. Одоо төлөгдөлт ирж гин, машин хуурж байгаа хүүхд дайруулсан хүүхд ирж гин, тий гар хөлөө хуулсан хүүхд ирж гин. Мөн одоо ер нь их зохицох нь бол хоолны хордлого байхгүй. Ходоодны хямрал мөн одоо гидсний халдвар төвшнүүд хүүхдэд бол мөн одоо өндөр насны хүнсийн даралт хэсэгт бас байгаа. Хоол хүнсээ тийм ээ одоо юутай газараас одоо баталгаатай газараас хоол хүнс авч хэрэглэмээр байна. Бас нэг хамаа ямаагүй одоо хизээ хугацаанд мэдэгдэхгүй те лаазсан, баршилсан мөн одоо аял зугаалганд явахдаа одоо хям өрцөө ч юм уу тийм ээ бэлэн бүтээгдэхүүнийг их бэлэн хэмжээгээр их авч явахдаа холбогдуулна. Ер нь бол хоолны хордлого хотод
Ямарлууд бол их бага учраас идэж уух зүйл дээр анхаармаар байна. Мөн одоо айлдугаар төвтэй хүүхдийн өмнө бага насны хүүхдийн идэж уух хоол ундыг нь бас зохистой зөв холмоор байгаа байхгүй. Одоо шарсан хайрсан тийм ээ. Тийм бүтээгдэхүүний хэрэгэлдэг, бууз уушуур хэрэгэлдэг. Инээс болоод суулгалт бол их байна. Бас хүүхдэд гидсний халдвар бас их байгаа. Энэ юутай холбогдолтой байна гэхээр одоо олон нийт цугларсан газар хүүхдэд авч явж जैन тий. Тэр одоо гарын халдвар дамжиж जैन. Гар хөлөө угаахгүй, хүүхдийн ахуй ариун цэвэрт нь анхаарахгүйгээс болоод бас ийм тохиолдлууд бол их байна. Хоолны орлогоос хэрхэн сэргийлж чадах вэ? Юуны өмнө хоол хүнсний бүтээгдэхүүн хадгалах гормыг дагах хэрэгтэй. Үүний тулд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэргэжилтнүүдийн боловсруулсан доорх зөвлөгөөг дагах хэрэгтэй. Нэгдүгээр хүнсний бүтээгдэхүүн худалдан авахдаа муудсан шинж тэмдэг байгаа эсхийг нь сайтар шалгаж байх, хөлдөөсөн пастержуулсан бүтээгдэхүүнээс хордлого авах магадлал бага байдаг байна. Хоёрдугаарт хоолыг сайн болгож байх хэрэгтэй. Халуунаараа болгох явцад өвчин үүсгэгч бүх бичил биетүүд устдах ёстой бөгөөд ингийн тулд бүтээгдэхүүн нь бүхэлдээ халах ёстой. Хөлдөөсөн шувуу мах зэргийг эхлэн гисгэсний дараа болгож байх хэрэгтэй. Ингэхгүй тохиолдолд бүтээгдэхүүн нь бүхэлдээ халахгүй байх эрсдэлтэй байдаг байна. Гуравдугаарт болгосон хоолыг удаалгүйгээр идэж байхыг хичээх хэрэгтэй. Дөрөвдүгээрт болгосон хоолыг хадгалах шаардлага гарсан бол тохирсон дулааны гормыг дагна. Өвчин үүсгэгч бичил биетүүдийн хөгжил нь нэмэх 60 градусаас дээш, нэмэх 10 градусаас доош температурын үед зогсон байдалд ордог байна. Харин нэмэх 10 градусаас нэмэх 60 градусын хооронд горим нь хоол хүнсний бүтээгдэхүүн хадгалахад тохиромжгүй байдаг байна. Давдугаарт болгосон хоолыг дахин хэрэглэхийн өмнө сайтар халааж байх шаардлагатай. Хоол нь бүхэлдээ 70 градусаас доош температур хүртэл халсан байх ёстой байдаг байна. Харин 6 дугаарт түүхий болон болсон бүтээгдэхүүнийг хооронд нь холилгүйгээр тусгаарлаж байх хэрэгтэй. Тухайлбал түүхийн мах хэрчсэн худаг, гамбанзан дээр болсон бүтээгдэхүүнийг жижиглэхдээ ашиглахгүй байх. Ингэснээр нэн халдварлах боломжгүй болдог байна.